За сайн байна уу? Сайн байна уу? За бүгдэнд нь сонсогдож байна уу те? Сонсогдож байна. За болж байна. За ингээд өнөөдрийнхөө үйл ажиллагаанд орцгоё. За манай энэ сургалт семинарын үйл ажиллагаа нийтдээ 200 хүн бүртгүүлсэн байна. Одоогор бол 137 хүн орж ирсэн байна. Тэгэхээр сая бол бас тодорхой хэмжээнд нөгөө хэдийг хүлээх үүднээс мэдээлэл харуулчлаа. За ингээд хөтөлбөрийг би дорчхон танилцуулчих. Бидний хөтөлбөр бол ер нь ойролцоогоор нэг цаг 30-аас 2 цагийн хооронд үргэлжлэнэ гэж тооцоолж байгаа. За энэ одоо би эхэнд нь бол энэ хоёр компани хамтын ажиллагааны талаар товчхон мэдээлэл өгнө. За дараа нь болохоор усны чанарын шинжилгээний тухай болон түүнд ашиглагдах багаж хэрэгсэл, уруулж хэрэглэгдэхүүний талаар Герман улсын Lowy Bond брендийн химийн инженер Монголын талыг хариуцж байгаа захирал Christian Apfel ярих юм байгаа юм. За дараа нь бол асуулт хариултын хэсэг байгаа. Тэгэхээр та бүхэн Christian-ыг ярьж хооронд асуултуудаа бэлдэж байгаа асуугаарай. За тэрний дараа бол Lowy Bond брендийн зарим хэрэглэгч нарын сэтгэл орж ирнэ. За тэрний дараа энэ сая одоо энэ явагдаж байгаа сургалт семинарт оролцсон хүмүүсийн дунд бол шагналтай тийм асуулт хариулт явуулах юм байна. За энэ шагналт асуулт хариултанд нь бол 5 хүн шалгуурал тус бүр 20,000 төгрөг өгнө гэсэн ийм хөтөлбөртэй байна. За тэрний дараа бол бусад хиймчид лабораторийнханд хандсан нэг тодорхой саналууд байгаа. Тэрийн саналуудаа танилцуулаад энэ үйл ажиллагаа өндөрлөхөөр ингэж төлөвлөсөн байна. За тэгээд эхлэхийн үйл ажиллагаа эхлэхэд за одоо 146 болсон байна. Бүгдээрээ камера өгөөд нэг онлайн зураг авахулчвал яасан бэ гэсэн саналтай байна. За эхний зургийг авлаа. Инээмсэглэл. За олон хүн байгаа учраас цөөхөд минут болох байх шүү. За одоо дахиад дарлаа. За сүүлийн хүмүүс зарим камера өгж амжааг байх шиг байна. За камер бүх боломжгүй нөхцөлтэй юм уу техникийн тим нөхцөлтэй хүмүүс бас байх шиг байна. За тэд нарыг заавал одоо камера нээгээд өндөрлөг үзүүлээд явах бай. За баярлалаа. Бүгдээрээ зургийг нь авлаа. За одоо та бүхэнд нэг товчхон юу үзүүлээд хий. За манай хоёр компани хамтын ажиллагааны талаар товчхон нэг 2 слайд үзүүлье. За энэ Lowy Bond гэдэг Германы брэнд бол маш алдартай брэнд байгаа. Та бүхэн бас зарим нь мэдэх баг. Ер нь ойролцоо төстэй компаниуд гэвэл одоо Хамна гэх мэтийн төрлийн брэндүүдтэй бол нэлээд өрсөлддөг ийм брэнд байгаа. Энэ брэндийн талаар бол урд өмнө бид нар бас нэлээдгүй судалгаа тараалууд хийж исэн. Хамтын ажиллагааны тодорхой хүрээнд бол худалдаа авалтууд хийгдэж исэн байдаг. За түрүү өмнөх жилүүдэд бол бид хэд ер нь нийтдээ нэг сүүлийн 10 жилийн дотор 30 орчим лабораторийн үзэсгэлэнгүүдийг үзэж гадаадаас одоо Монголдо технологи нутагшуулах, шинэ технологиг танилцуулах, шинэ арга аргачлалууд, тоног хөрөмжүүдийг танилцуулах чиглэлээр нэлээдгүй ажилласан та бүхэнд энэ харагдж байгаа. Сая одоо нийт үзэсгэлэнгүүдийг жагсааж бид нар ямар үзэсгэлэнгүүдэд хаана аль төвд оролцсон бэ гэдэг судалгаанууд хийж үзсэн. Нийтдээ 30 гаруй төрлийн үзэсгэлэн бид нар оролцсон байна лээ. За эдгээрийн нэг нь бол аналитика гэдэг үзэсгэлэн Европт бол ялангуяа Германд бол байнга тогтмол болдог байгаа. 2022 оны 6 дугаар сарын 21-ээс 24-нд энэ Германы Мюнхен хотод зохион байгуулагдсан аналитика 2022 гэдэг энэ үзэсгэлэнд оролцохдоо Lowy Bond компанийнхантай бол хамтын ажиллагаагаа
нэлээ өргөжүүлж ярилцсан байгаа. За энэ дээр бол тэр лобби бонд брендийг тухайн одоо юун дээр төлөөлж ирсэн залуугийн зураг байж байна. За энд бол нот хөрөмжөттэйгээ бид нэр болон компанитайгаа нэлээдгүй яриа хэлцээр хийгээд 8 дугаар сарын 15-нд бол бид нэр Монгол улсад энэ брендийг төлөөлөх албан ёсны сертификат дистрибьюторын гэрчлэгийг авсан байгаа. За үүнээс хойш бол одоо хоёр тал хамтын ажиллагаагаа цааш нь хэрхэн өргөжүүлэх талаар нэлээдгүй олон удаагийн онлайн уулзалтууд хийгдэж байна. За тэгээд хэрэглэгч нэртэй зориулаад энэ усны чанарын шинжилгээний чиглэлээр онл болон практикийн тоног хөрөмжийн чиглэлээр сургалт явуулъя. Одоо үргэлжилсэн дараалсан сургалтуудыг явуулъя гэсэн хүсэлт гаргаад тэр дагуу өнөөдрийн энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За ингээд та бүхний өмнө лобби бонд брендийн химийн инженер одоо Монголыг хариуцж байгаа бүсийн хариуцсан захирал Christian Apfel-ийг урьж байна. Good afternoon to everyone. After a brief explanation about the cooperation between Lobby Bond, Tintometer, and green chemistry, we welcome you, Christian Apfel, chemical engineer and sales director of the Asia Pacific region. Yep. Good afternoon, and many thanks for having me here. Many thanks to Green Chemistry for being our new partner in Mongolia. Many thanks to Saren to have a cooperation with us, and we are very excited to do more business now in Mongolia. And my name is Christian Apfel. Please call me Chris. I'm based in Malaysia, taking care of the Asia Pacific region, and yeah, I'm very happy to talk a little bit about water quality testing in the following 60 minutes. And many thanks for your time and your participation. Thank you. За тэгэхээр та бүхэндээ энэ үеийн мэндийг хүргэе. Green Chemistry компани болон даваа цэрийн захиралтай бас одоо лобби бондтой хамтран ажиллаж байгаад маш их баярлалаа. Цаг гаргаж бас энэхүү онлайн вебинарт оролцож байгаа та бүхэндээ бас баярлалаа. Намайг Christian Apfel гэдэг, Chris гэж дуудаж болно. Тэгээд одоо ирэх цагийн турш та нартай бас усны чанарын туршилтын тухай ярихад маш их таатай байна. My company is doing since many years water testing, so we are not involved in water treatment or water cleaning. We just do water testing, but the focus is on any kind of water. It's from swimming pool water to drinking water to wastewater to groundwater, industrial used water. Any kind of water and any parameter will be tested by our company. За тэгэхээр манай Tintometer компанид бол маш олон жилийн турш усны шинжилгээний салбарт ажиллаж байгаа. Тэгэхээр энэ нь бол зөвхөн усны шинжилгээ, ус ариутгал болон дараахад цэвэрлэгээний үйл ажиллагаанд бол оролцдоггүй байгаа. Тэгээд усны цэвэрлэгийн дээр нь бол ундны ус, бохир ус, хөрсний ус гэх мэтэр бүхэл төрлийн усанд туршилт хийх боломж бий болгож байгаа. Okay. The history of Lobby Bond Tintometer goes back to 1885. On the left side on top, you see Mr. Lobby Bond. That's a name, right, of a person. And our company since then has really grown fast, and is now a global company, but it's still family owned. On the second small picture, you can see my boss, this is the lady of the founder. The daughter of the founder, and Mr. Foss on the right side. So it's a family-owned company, but with a global reach, right? За тэгэхээр Lobby Bond Tintometer компани бол 1885 оноос хойш болол усны аналитикийн өрсөлдөлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ зүүн талын хамгийн дээд зурган дээр харагдсанаар бол
нөгөө анх үүсгэн байгуулсан ноён лоби бонд байгаа. Лодлын 2 дахь зурган дээр нь болвол үүсгэн байгуулагчийн охин болон түүний нөхрийн хамт гэр бүлийн өмчөд дэлхийн компани бий болсон байгаа. Тэгээд Tintometer компани маань бол одоо Герман, Их Британи, Ану, Энэхүү, Испани, Малайз, Хятад, Бразил гэх орнуудад бол төв офстой байрлалсан бөгөөд 5,000 гаруй бүтээгдэхүүнүүдийг бий болгож 160 гаруй улсаар борлуулж явж байгаа. So the origin of lobby bond Tintometer is a beer industry. So Mr. Lobby Bond was the first one who understood that the color of beer can also tell us about the quality of beer. So in the 19th century, his first invention was to compare colors. He compared the color of glass, which is pretty constant, to the color of beer. And when the beer color was similar, then he knew the beer has the right quality, right? So. За тэгэхээр хамгийн анх лоби бонд компани нь бол нөгөө пивний үйлдвэр болон харьцуулалтаас анх бий болсон. Ноён Жозеф лоби бонд бол нөгөө шилнийхээ өнгийг харьцуулаад пивний өнгийг харьцуулж ойрхон байнгут нь яг нэг төвшөнд ирсэн байна гэдэг утгаар нь нөгөө барааны өнгийн харьцуулалтаар шинжилгээ хийж эхэлсэн. So this is what we're doing since then. We compare colors. So Lobby Bond is the color company. You see on the left side is this one and this one are so-called comparators. So you have a reagent, you have a sample, you mix it, and you get a certain specific color, and then you compare the color with a color mounted on that devices, and then you see what the concentration is. So it's still we're doing color compensation. And when you look at the photometry, means the two photometers which are shown here or here. So a photometer is nothing else but an instrument which is comparing colors, right? So but we don't do it with our own eyes, we do it electronically, which is more sensitive and more sophisticated. Okay. За тэгэхээр лоби бонд компани нь бол ерөөсөө өнгөний харьцуулалтаар шинжилгээ хийдэг багцуудад бий болгодог компани. Тэгэхээр одоо энэ дөрвөн жижиг зургийн зүүн талд нь байгаа нь бол одоо харьцуулалтынх нь одоо нэг стандартууд нь байна. Энэ баруун талд нь байгаа бол одоо яг нэг фотометр болон колориметрийн аргачлалаар шинжилгээг яг зөв гаргаж ирдэг нөгөө одоо үндсэн хоёр багц нь байна. Тэгэхээр одоо нөгөө хуучин бол одоо яг хараагаараа ингэж харьцуулж харж тийм төвшөнд байна гэдэг үсэн бол энэ хоёр багцаараа илүү наривчлалтай, илүү мэрэгжлийн, илүү найдвартай үр дүн гаргах боломжтой болсон байгаа. Okay. So to make it very clear again, you know, what we needing for testing water is we need a reagent, we need a water sample, and we need an electronic device comparing colors. So this is what we do. The reagents are made by Tintometer in Germany. The instruments are also made by Tintometer in Germany. And we make sure that those instruments are easy to use, they're compact, they are not expensive actually, they're very accurate. The reagents should have a very long shelf life, between up to 10 years actually, and we want also to have a quick test result. За тэгэхээр усны шинжилгээний иж бүрдэл дээр ер нь бол дээж хэрэг болно, буфер уусмал нь хэрэг болно, мөн төхөөрөмж нь хэрэг болно. За тэгэхээр Tintometer бол юу буфер уусмал болон төхөөрөмж яг Германд үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд яг энэ үйлдвэрлэж байгаа бараанууд дээр бол нэгдүгээр хэрэглэхэд хялбархан, авсаархан болон зөөврөх, эдийн засагт хэмнэлттэй, гэрийн зөрчилд хийх боломжтой, өндөр наривчлалтай,
буфер уусмлуудын хувьд бол хадгалах хугацаа урт. Одоо зарим буфер уусмлууд нь бол 10 жилийн турш хадгалах боломжтой гэх мэтээр тэгээд мөн туршилтынхаа үр дүнг хурдан гаргах боломжтой гэдэг ийм долоон зарчмаар ер нь бол бүх бараагаа гаргаж байгаа. Okay. Yep. The reagents we supplying for the analysis are, on one hand, so-called powder reagents. So you see, we have this aluminium sachets. It's a bit smaller than a tea bag actually, and it has the reagent in. The reagents have a long shelf life, around 5 years, depending on the parameter. They are very popular. They are very easy to transport. Shipping is not difficult, right? It's very light. You can have 10,000 of them in a small package, and so we are shipping these reagents all over the world and use them in our photometer for testing of water. So again, for every parameter, we have a different kind of reagent. Okay. So. За тэгэхээр боломжтой туршилтын ээж бүрдлүүдээс нь одоо энэ буферүүдээс болвол одоо энэ нунтаг уруулжууд нь байна. Тэгэхээр цааны уутнаас арай жижигвтер ийм мөнгөлөг уутан дотор савлагдсан. За энэ ямар учиртай юм бэ гэвэл урт хугацаагаар хадгалах боломжтой. Яг хэмжигдэж байгаа параметрээс чинь хамаарат 5 жил хүртэл хадгалах боломжтой байгаа. Тусдаа битүүмжлэгдсэн мөн маш алдартай лови бондын бүх фотометрүүд болон бусад үйлдвэрийн фотометрүүдэд ашиглах боломжтой. Тэгээд вакуум орчинд савлагдсан байгаа учраас тээврийн зардал дээр бол маш бага гардаг. Илүү нөгөө аюултай бодис гэх асуудал байхгүй. Тэгээд хэрэглэхэд маш хялбар болон нөгөө тун тааруулах шаардлагагүй ийм нутаг урамжууд бас байгаа. Okay. So a second way to go for a tablet reagent. So then here we don't have powder, but we have pressed the powder into small tablets. And those tablets, as you can see here, are stored very similar as normally medicine or pharmaceutical stuff, right? And so the tablets are even more popular than the powders because even the shelf life is up to 10 years. So we don't have to worry about that actually. The packaging is hermetically sealed with aluminium. And another big advantage of tablets is you don't have a dosing error because you have one tablet putting in the reagent. And when you have powder or even liquids, then it can happen that you had enough reagent and maybe you forgot something in the package, or right. So tablets is even easier than powder. Дараагийн боломжит иж бүрдэл нь бол таблетхэн уралжууд байгаа. За таблетхэн уралжууд маань бол одоо хамгийн тогтвортой найдвартай уралжийн төрөл нь одоо чанар нь бол Германд үйлдвэрлэгдэж байгаа учраас ямар нэгэн байдлаар өөр урвалжтай ингээд холигдох тийм асуудал бол дарахгүй. Хадгалах хугацаа нь бол маш өндөр байгаа. Хамгийн багадаа 5 жил дээдэлтэй 10 жил хүртэл хадгалах боломжтой. Таблет бүрийг нь бол хөнгөн цагаан тулгын цаасан битүүмжлээд чийг гэрлээс хамгаалсан байгаа. Мөн хэрэглэхэд хамгийн хялбар одоо ямар нэгэн байдлаар нунтаг юм уу шингэн уруулж байх юм бол нөө хэмжээсний алдаа гарах боломжтой байдаг бол энэ таблетэн дээр бол яг заасан хэмжээгээр учраас нэг л таблетгийг нэг буфертэй хийн. Тэгэхээр нөгөө хэмжээсний алдаа гарахгүй гэдгээр бас илүү их давуу талтай бас нэм төрлийн ээж бүрдэл бас байгаа. Okay. And of course we have liquids which are provided in glass vials or glass tubes. They are
they're specifically made for wastewater and drinking water applications, and they're very high, have very high accuracy. So, and a barcode reading. So you see them on the right side. So the liquids on the left side is not a very popular business because we have everything I mentioned just now. It's heavy transport cost and dosing problems, right? So, but the liquid tubes on the right are already ready-made reagent tubes. We just have to add the sample, right? So those are very, very popular as well. Тэгэхээр одоо нөгөө сүүлийн боломжтой ээж бүрдлүүд нь бол одоо энэ шингэн урвалжууд байгаа. За тэгэхээр энэ шингэн урвалжуудыг голцоо нөгөө юу хаягдлуус болон бохор усанд аяг хэрэглэгддэг. За нөгөө энэ зүүн талд байгаа харагдж байгаа урвалжууд нь бол нөгөө юу жин ихтэй учраас ер нь бол хүмүүс хэрэглэх нэг их дургүй байдаг. Яг гэвэл тээвэрлэлтийн төвдөр өртөг илүү их өндөр гардаг. Мөн нэг задлсны дараа нөгөө буруу хадгалснаас болоод нөгөө хугацаа нь маш амархан дуустдаг учраас ер нь бол нэг их хэрэглэгддэг. Гэхдээ бүхэл нөгөө хийх гэж байгаа шинжилгээнд бол таарсан ийм урвалжууд бол бэлэн байгаа. За энэ баруун талд байгаа нь бол 16 мм-ийн өндөртэй ийм хуруу шилтэй бэлэн урвалжууд байгаа. Тэгэхээр энэ дээр бол зөвхөн шууд дээжээ хийгээл хэмжилтээ хийхэд яг таалцсан байгаа. Тэгэхээр энэ загвар нь бас нөгөө юу зарим лабораториудад бол хэрэглэхэд хамгийн их тохиромжтой байдаг. Мөн нөгөө юу баркод болон QR кодоор яг хязээ үйлдүүлсэн хугацаанд хязээ дууссан кова MSTS энэ бүгднийг онлайнаар бас нөгөө баркодоор уншуулад авах боломжтой. Okay. So please apologize that I'm talking a little bit about general water issues. I think most of you specialists for water and water technology, and for you this is very basic knowledge. But just quickly, I want to say a few things about water and water pollution in general. Okay. За тэгэхээр одоо бол маш товчхон бохор усны хяналт болон хаягдл усны тухай нэг маш товчхон ярьжээ. Тэгээд үндсэн төхөөрөмжлүүгээ орё. Okay. So the first thing is we want to define what does it mean? Water is dirty. Water is a wastewater, right? So it's pollution. It's polluted by man-made contamination, by chemical, physical, radioactive, or even pathogenic microbials. That means it's dirty, right? За тэгэхээр хамгийн түрүүнд усыг юу бохор болгодог вэ гэдэг асуулт болов тий. Ямар нөхцөл одоо бохор ус юм уу хаягдл ус гэж тооцохгүй гэвэл усны бохирдол гэдэг нь байгалийн усны биетүүд химийн физик юм уу цацрагт идэгт болон эмгэг төрүүлэгчээр бичил бийцний процессор хүний гараар бохирдуулсан явдлыг хэлдэг юм аа. So it's crucial to understand that we have two kinds of pollution. We have non-point sources pollution, as it's called in English, means there is no specific location where water is polluted, but it comes from everywhere, right? Agriculture, from fertilizers, it comes from through rivers and pollute aquifers, seawater intrusion, and all this means you can say where the point of pollution is, and on the other hand you have point source pollution, which we normally can easily identify. That we have some pipelines like this one, and they're polluting rivers and lakes, right? So this is the point solution is coming normally from dairy, beverage industries, from mining, from coal mining, from sugar factories, pulp and paper, and the big one is also textile industry, right? So those industry, they are polluting our rivers and lakes. За тэгэхээр одоо энэ усны бохирдол нь бол одоо хоёр ангиллагддаг байгаа. Цэгэн их усүрттэй бөгөөд цэгэн бус
цэгэн бус их үүсвэртэй гэж. За цэгэн бус их үүсвэр нь бол нэг цэг хаягдсан их үүсвэр нь олж тогтоох боломжгүй байдаг гэж байгаа. Тэгэхээр одоо жишээ нь агаараас хүчлэг хуримтлал, замын хөдөлгөөн, гол мөрөнд тархах бохирдуулагч бодис, газар тариалангийн бордоо гэх мэтэр яг нэг цэгээс бохирдсон биш олон газараас ингээ бохирдж байгааг цэгэн бус их үүсвэртэй гэж авч үздэг. Цэгэн их үүсвэртэй нь бол яг эндээс бохирдж байгаа маа гэж нөгөө цэгийн заах боломжтой. За тэгээд цэгийн их үүсвэрийн жишээ нь бол одоо үйлдвэр байна, бохир ус цэвэрлэх байгууламжууд байна, уурхай гэх мэтэр одоо энэ баруун талд нь байгаа одоо энэ хотын бохирдол, агро аж үйлдвэр, уул уурхай, сүүн бүтээгдэхүүн шар айрганы үйлдвэр, ундааны үйлдвэрүүд, нядлагын байшингууд, чихрийн үйлдвэрүүд, целлюлоз ба цаасны үйлдвэрүүд, нэхэмлийн үйлдвэрүүд, химийн болон эмийн үйлдвэрүүд гэх газруудаас усны бохирдол хамгийн их үүсдэг. Okay. So one group of pollutants are the so-called nutrients. Nutrients, as we all know, is nitrate, nitrate, and phosphate, means N and P containing molecules and substrates, right? So wherever we have nitrate and phosphate, we talk about fertilizers. We talk about algae growth, eutrophication, and pollution of surface water. So we need to make sure that our effluents and our wastewater our clean wastewater is not containing any nitrate and phosphate. Otherwise, it has a bad impact on our lakes and rivers, right? Тэгэхээр түүхийн усан дах шим тэжээл ба бохирдуулагч бодисууд нь бол одоо гол гур нь бол нитрат, нитрит болон фосфат байгаа. Нитрат, фосфат хоёр нь бол одоо ургамлын шин тэжээл заашгүй шаардлагатай боловч бид их хэмжээгээр манай нуурга зам гургаж энтерт бол маш их бохирдол үүсгдэг. Тийм учраас бидний одоо хаягдл болон бохирдсон улсыг бид нэр цагаад хаяхтаа нитрат, фосфат энтер нь байхгүй байгааг маш сайтар хянаж шалгаж явах хэрэгтэй. A very let's say outstanding accident happened in the Olympic Games in Brazil in 2016. You see, this is the swimming pool basin of competitions, right? And out of a sudden, the basin on the right side turned green overnight. So it means they had a little bit too many nutrients in the water, and together with the sunlight, algae was growing rapidly, right? So it's one interesting example of what can happen if you have too many nutrients in water. За тэгэхээр зүгээр нэг жишээ хэлэхэд бол 2016 оны Олимпийн тэмцээний үеэр хоёр усан байна нь баруун талынхан гинт хоногийн дотор зүгээр ингээд ногоон болоод хувирсан. Энэ нь ямар учиртай вэ гэвэл маш их энэ шим тэжээлийн бохирдлоос мөн нарны ирчээр ус маань өөрөө бохирдсон. Тэгэхээр одоо бидний одоо энэ хаягж байгаа ус энэ шим тэжээлээр бохирдсон байгаа энэ ус ямар их нөлөө үзүүлэх вэ гэдгийг бол энэ 2016 оны Олимпийн тоглолтын дээрээс зүгээр товчхон харж болно. Okay. WHO recommended for drinkable or drinking water, they recommend nitrate should be less than 50 milligrams, nitrate less than 0.1 milligram, and phosphate should be less than 5 milligrams, right? This is the limits of the WHO. За тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байгаа нь бол ундны усанд бол нитрат нь 50 мг литрээс бага байх ёстой. Нитрит нь 0.1 мг литрээс бага байх ёстой. Фосфат нь 5 мг литрээс бага байх ёстой гэж ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол зөвлөсөн байдаг.
So what are the other main pollutants? You know, we talked about the nutrients already. You see the blue spots. This is nitrate, ammonium. TN is total nitrogen phosphate. NTP is called total phosphorus. So this is what we can measure in water. So we have test kits and reagents for all these 6 different parameters. За тэгэхээр одоо усыг одоо гол бохирдуулагч бодисууд гэвэл нитрат, фосфат, nitrate, ammonium, нитрат, фосфат гэх мэтэр одоо энэ цэнхрээр дуулсан байгаа энэ 6 юу вэ? Элемент байна. Another dangerous category is suspended sediments or particles in water, right? We call it turbidity. We're using turbidity instruments for measure those particles, right? Those particles, if there are too many in water, they're shedding sunlight, and algae and green things in water cannot grow, and also the particles can transport dangerous microorganisms. So suspended sediments or turbidity in water should be as low as possible anyway. Мөн одоо маш аюултай ангилалт нь бол тундас ордог. Учир нь энэ усны гэрлийн шингээлтийг бууруулад тоосонцор болон пестицид гэх мэт аюултай нэгдлүүд усаар дамжуулах боломж олгодог. Тийм учраас ямар ч нөхцөлд одоо төлөвлөсөн тундас болон тундасыг альва ямар нэгэн байдлаар хамгийн бага түвшинд байлгах чухал. What is also a pollutant is so-called carbon-containing waste, right? Which is pretty much everything from human waste to industrial waste, wherever we have carbons in. And carbon is it's the main pollution for wastewater, right? So we have 2 possibilities to measure there. We have COD, and we have the BOD5 measurement. BOD means biological oxygen demand, and COD means chemical oxygen demand. So we can measure both. За тэгэхээр дараагийн аюулт бохирдол нь бол одоо хүчил төрөгч байгаа. Хүчил төрөгчөөр нүүрс төрөгч тийм уучлаарай. За нүүрс төрөгч байгаа. Энэ нь ямар учиртай вэ гэвэл нөгөө юу бичил биетнүүд нь усан задрах боломжтой, мөн түүгээрээ нөгөө усны бохирдлыг маш хурдан явуулдаг. Жишээ нь тоос, хуунцар, пестицид гэх мэт. За энэ нүүрс төрөгчийг шалгахад бол COD болон BOD5 гэдэг энэ 2 аргачлалаар хэмжих боломжтой. COD нь бол химийн хүчил төрөгч шаардсан аргаар хэмжих, BOD нь бол биологийн хүчил төрөгч хэмжих арга байгаа. Okay. The last category of substances we have in dirty water are in inorganic pollutants, means salts, basically, right? So you can see AS means arsenic, chloride, CN means cyanide, iron, copper, chromite, zinc, PB means lead, right? And then we have nickel and sulfide, and we can test all this, and it's basically pollution from industries, right? So I know you have a lot of gold mines, for example, in Mongolia, right? So in gold mines we're using cyanide, CN, and we should make sure that cyanide is not in the effluent of these mining industries, because it's polluting and it's toxic, and it should not be there, right? So we have a lot of these metals, metal analysis in effluents, and we can measure all of them, right? За тэгээд дараагийн бохирдуулагч нь бол одоо усанд уусдаг органик бус бохирдуулагч нар байгаа.
болбол хүчил, давс, хорт металл гэх мэтэр. За эдгээр нэгдлүүдийг их хэмжээгээр хэрэглэх нь бол усыг уухад тохиромжгүй болгож одоо усанд байгаа ямыг өхөлд хүртэл хүргэдэг. Одоо жишээ нь Монголд бол одоо алтны уурхай их байхад бол тэдний одоо хаягдл уснаас хаягдл усанд CN буюу цянид байхгүй байхыг одоо хянах хэрэгтэй. Тэгэхээр одоо Lobby Bond брэндэд бол эдгээр одоо энэ бүх бохирдлын одоо энэ дэлгэцэн дээр харагдж байгаа энэ бохирдлын элементүүдийг бол бүгднийг тодорхойлж чадна. Okay. So let's have a quick look at our instruments. BD600. This is an instrument for BOD5 or biological oxygen demand measurement, right? За тэгэхээр одоо BOD5 буюу биохимийн хүчил төрөгчийн хэрэгцээг одоо хэмжих хэмжээний талаар ярив. Тэгээ хамгийн ихний ярих багц нь бол BD600 гэсэн загвар байгаа. So the principle is very simple. It's the so-called respirometric method. And the brown thing on the left side is a bottle, a glass bottle. And this glass bottle is sealed. And what we do, we put wastewater into the glass bottle as a defined volume of wastewater. This one here, right? We stir it and then we close the bottle. And in this overhead sensor is a pressure sensor. Okay, so this is what it looks like. And what happens now is that bacteria in the water will consume carbons. See, these carbons will be, can you see my laser pointer? Yeah. Yes. So the carbons will be oxidized. This oxidation is done by bacteria which are in the water. They are releasing CO2 after oxidation, right? And the CO2 is removed from the bottle, and so we're getting a under pressure in the bottle. You know, if you close the bottle, you have air in the bottle. It's 20% oxygen and 80% nitrogen, right? And if the oxygen in the bottle is consumed, the pressure will go down. We will have under pressure in the bottle, and the larger the under pressure is, the more carbons we had in water, right? So these carbons need to be measured. This oxygen is fixed. The bacteria will do the work, and so we're getting under pressure, which is measured, right? Complicated. Sorry? Is it okay? So yeah. Тэгэхээр биохимийн хүчил төрөгчийн хэрэгцээгээр одоо шинжилгээ хийх нь бол ерөнхийдөө бол респирометрийн аргаар хэмжиж байгаа. За та нарын зурган дээр харж байгаа энэ бор нь бол зүгээр шилэн сав байгаа. За хаягдл юм уу бохор усныхаа дээжийг хийгээд үгээ хутгачаад одоо энэ мэдрэгчтэй дарлалтны мэдрэгчтэй энэ дээдлийн цагаан хэсгийг суйрлуулснаар ерөнхийдөө болвол carbon нүүрснийхаа хэмжээг А2-тойгоо нэмэгдэж бактерийн уралцын явсны дараа ерөнхийдөө бол яг эцсийн үр дүнгээ гаргах боломжтой. Уучлаарай, би бас яг энэ салбарыг биш хамгийн орчуулгатай жоох юм уу байна. Та бүхэн бас хараад ойлгож байгаа бах тий. За тэгэхээр манайхаа биологийн хэрэгцээ хүчил төрөгчийн арга юм байна шүү манайхаа. Okay, we can үзүүлэлт нь биологийн хэрэгцээнд хүчил төрөгч параметр. Sorry. Yes, we can continue. They had a question. We'll do that at the end. Okay, yeah, no problem.
Okay, so the under pressure we have in this bottle will be roughly 0.2 bar or 200 millibar, maybe a bit less, maybe a bit more. And to make sure the under pressure is caused by the oxidation of carbons, we need to keep the bottles at 20 degrees in a thermostatic cabinet at constantly 20 degrees. So the bottle should not have 21 degrees or 19 degrees. And the bottle should be kept at exactly 20 degrees Celsius. За тэгэхээр яг энэ зурган дээр байгаа энэ аргачлалаар биологийн хэрэгцээд хүчилтөрөгчийн үзүүлэлтийг авахын тулд энэ дотор нөгөө даралтаас хамаарч үзүүлэлт гарч байгаа учраас уг энэ сав болон дээжээ байнгын яг 20 градусын температурт байлгах ёстой байгаа. Тэгэхээр нөгөө ямар нэгэн байдлаар 19 градус юм уу 21 градус төр байж болохгүй, яг л 20 градус байлгана. Тэгэхээр энэ шилэн дотор үүсэж байгаа даралтны хэмжээ нь бол ойролцоогоор 200 миллибар бий болно гэж байна. Тэснэр энэ одоо яг эцсийн үр дүнгээ авах боломжтой. So this is the instrument BD600. It's for respirometric measurement. We can select for how many days we want to measure. So BOD5 means 5 days. So this would be a standard which is normally used, but we also can measure longer. In India, for example, they're using 7 days, so they measure the BOD7. We have other possibilities. So it's a very flexible machine. You can put in anything you want. The measuring range is up to 4,000 milligrams per liter. And we have something which is called automatic start. Function means the instrument is just starting the measurement when the bottle temperature is constant 20 degrees. Okay. За тэгэхээр яг энэ зурган дээр байгаа нь бол BD600 буюу энэ биохимийн хэрэгцээний биологийн хэрэгцээр хүчилтөрөгчийн аргачлалын гол үндсэн багц нь байгаа. За энэ уг багц нь бол хэмжилтийн хугацаагаа сонгох боломжтой. Тэгэхээр 1-ээс 28 хоногийн хооронд сонгох боломжтой. Тэгэхээр BOD 5 гэвэл одоо нэг 5 хоногийн туршилт байх нь. Энтгэгт бол 7 хоногоор хэмжилт хийдэг. Энэ багц нь мөн 4000 мг литр хооронд хэлбэлцэх боломжтой. 0-оос 4000 мг литр. За тэгээд мөн өөрөө автоматар эхлүүлэх функцтэй. Тэгэхээр яг нөгөө дээжээ хийцэн байгаа шилжчин яг 20 градус хүрээд докторцсон цагт эхлэх энэ автомат функцтэй байгаа. Yeah. So the other carbon measurement method is called COD, chemical oxidant demand measurement, and the oxidation is done by dichromate in the solution, right? And so the reaction is shown below. It's not very important to look into the details, but you have a carbon. And you have potassium dichromate, which is oxidizing the carbon source. And what you get is chromium, right? And the potassium has a yellow color, and the chromium has a green color. So you remember what we're doing in Tintometer is just comparing colors and intensities of colors. So the more ethanol or the more carbon you have in the water, the more greener will the water be at 600 nanometer after reaction. So this is what we measure, right? So this is a typical photometric measurement, and it works very well for COD. This is the color change we want to talk about. So it's before a reaction we have a yellow color, after reaction it's green, and the intensity of green gives us indication how much COD we have in the water.
Дараагийн арга нь бол химийн хэрэгцээд хүчил төрөгчийн үзүүлэлт байгаа. Энэ нь бол бихроматик аргаар хэмждэг. Мөн төрөчийн юудаг төстэй хэрнээ нөгөө химийн аргаар л гаргаж байгаа шүү дээ. Мөн лови бонд бол нөгөө өнгөний харьцуулалтаар үйл ажиллагаа явуулдаг учраас одоо та нарын хромиумын дээдэл дээр бол одоо энэ нөгөө 600 нанометр гэдэг ногооноор ангилсан байгаа. Яг энэ өнгөнийх нь тодоос хамаарч хэрэг химийн хэрэгцээд хүчил төрөгч байгааг нь тодорхойлох боломжтой байдаг. Okay. So the traditional method for measurement of COD is called open reflux tintometric measurements, and it's just using same chemistry, right? But it's usually chemistry in a lab. It's a lab method, and the disadvantage of this lab method, I don't know if you do it or not, is just the consumption of reagents and the wastewater we are producing. I mean the reactions, that the volume is a lot higher, right? So you see on the left side, when you use a COD vial from Lovibond, the waste we are producing is a lot less than the waste when we use the standard method. So recently in China we had a lot of laboratories which changed from using the open reflux method to the vials, the Lovibond vials, because simply it's easier and the production of waste is just 10%, right? Basically. So I don't know if anybody in the auditorium here is using the open reflux method for measurement of COD, but if you do, you can consider to do the same chemistry and the same method by using just test tubes and save a lot of reagent. Тэгэхээр COD тодорхойлохын тулд бол Lovibond-ийн одоо энэ нөө гурван шилэн хэмжилтийн төвөөр хэмжихэд хорт хаягдлыг бол 90%-аар бууруулж байгаа. За уламжлалт аргаар одоо нөгөө рефлексийн арга гэж байгаа тийм. Энэ багны үзүүлэлтээр харуулж байгаа нь бол одоо Lovibond 90% баг хаягдал гаргаж байгаа. Тэгэхээр ирээдүйн одоо лабораторийн шинжилгээний интерч чинь бол бас хаяглаа багасгахын тулд Lovibond-ийн хэмжилтийн төвүүдийг авах нь бас зөв байж болно. Саяхан хятадд бол одоо энэ Lovibond-ийн хэмжилтийн юусоо шилжчихсэн байгаа. Тэгээд бас одоо өнөөдөр оролцож байгаа хүмүүс маань бас нээлттэй рефлексийн арга ашиглаж байгаа бол энэ үзүүлэлтүүдэд бас хараад шинжилт хийх тухайгаа бас харьцуулж үзэж болно. Okay. So what we're using for measurement of COD is very simple. We have tests available for different ranges, 3 to 150 milligrams means low range. Then a medium range, 5 to 300 milligrams, then 20 to 1500, and the very polluted water, we have a different test for 200 to 15,000 milligrams of COD, right? So, and we have a few photometers available for that. We have the big XD 7000 photometer, and we have the portable ones. This is the MD 600, this is the MD 100, this is the MD 200. So depending on what requirements you have, we will give you easy test kits, and we will give you photometers, right? За тэгэхээр COD хэмжихэд ер нь бол одоо дараах одоо энэ дөрвөн мужуудаар хэмжилт хийх боломжтой байгаа. 3-аас 150 мг литрт, эсвэл 5-аас 300 мг литрт, эсвэл 20-аас 1500 мг литрт,
эсвэл бүр бохирцуус гэж үзвэл 200-аас 15 мянган миллиграмм литр гэх мэтэр энэ дөрвөн төрлийн стандартууд бол бэлэн байгаа. Энэ доор харагдж байгаа зургаас хамгийн зүүн талд нь XT 7000, хоёр дахь зураг нь бол MD 600, гурав дахь зураг нь MD 100, сүүлийнх нь MD 200 гэх мэтэр нөгөө ийм дөрвөн өөр төрлийн фотометрийн багцууд байгаа. So probably the most popular photometer in our portfolio is the MD600. So I want to have a quick look at this one. It's not big. It's a bit bigger than my hand. It's had more than 120 methods programmed in, means 120 parameter can be measured. Different kind of parameter in water. We have an automatic wavelength selection, which means we have nothing to do, just push the measurement button. We have 6 LED with 6 interference filters, which is a kind of high tech for this kind of photometers. So optional, we have Bluetooth communication, and the wires we can use is 24, 16, and 30 millimeter wires. Right? So this is really, I mean, it's not the most expensive one, but it's really a very, very popular photometer for water testing. За тэгэхээр Lovi Bond брэнд дотор хамгийн одоо шилдэг алдартай зөөврийн фотометр нь бол MD 600 загвар байгаа. Урьжлан програмчлагдсан 120 гаруй арга болон параметр зөвлөлдсөн байгаа. Долгионыхаа уртыг автоматар сонгодог учраас зүгээр л нөгөө хэмжилт хийх товчоо дарахад хангалттай. Хамгийн өндөр наривчлалтай бөгөөд нэмэлт 6 шүүлтвэртэй ба 6 нөгөө LED гэрэлтүүлэгтэй байгаа. Одоо гар утастайгаа бас нөгөө Bluetooth-ээр холбох боломжтой. Мөн хуруу шилний хэмжээнүүд нь бол 13, 16 ба 22 мм-ийн хуруу шилнүүдээр адаптер хийж нөгөө хэмжилтээ хийх боломжтой. Okay. So here you see the MD600 also can be used for measurement of river water or effluent water. Right? You can measure locally on the spot. You can go there, put in sample, and get an instant measurement. There's no need to go. We don't need a laboratory for this. Okay, it's just easy and can be done everywhere. За тэгэхээр энэ MD 600 загвар бол нөгөө батарейгаар ажилладаг. Мөн нөгөө ус чигний хамгаалалттай учраас альва ямар нэгэн ус мөрөн горих, ус гол горих одоо хаягл усыг те газар дээр нь шууд хэмжилтээр хийх боломжтой. Заавал лаборатори гэхгүй. Үр дүн маш шуурхай гаргадаг. Тэгээд хэмж мэргэлжилгүй байсан ч гэсэн хэрэглээд маш их хялбар ийм хурдан түргэн загвар байгаа. Okay. What we normally use in a laboratory means in a central laboratory for drinking or wastewater is the XD 7500. It's a big benchtop photometer, which can do even more, up to 180 different parameters. Has a connection to USB connection, Ethernet, and this is really the one which you need if you have a big laboratory and want to do more water testing there. За лабораторийн хэрэгцээнд усны лабораторийн хэрэгцээнд бол XT 7500 гэсэн загвар бол хамгийн их түгээмэл хэрэглэгддэг байгаа. За энэ нь бол нөгөө суурин загвар 180 параметр хүртэл үзэх боломжтой. USB болон нөгөө лангийн холболтоор нөгөө дотоод програм хангамжтайгаа холбох боломжтой. Okay. And we need to remember that for
measurement of COD, total nitrogen, and total phosphorus, we need a thermoreactor. As it's a kind of sample preparation. So before measurement, we need to heat up the samples for defined time, can be 1 hour or half hour, up to 100 or 120 degrees, depending on parameter, right? So we need to understand for COD, total phosphorus and total nitrogen, we need a second instrument, which is this thermoreactor to heat up the samples before we can measure. За тэгэхээр COD хэмжилтэнд бол нийт фосфор болон нийт нитратыг хэмжихэд бас нөгөө термореактор буюу нөгөө халагч хэрэг болно. Тэгэхээр одоо энэ баруун талд харагдаж байгаа энэ загвар нь бол хамгийн тохиромжтой байдаг. 100-аас 120 градус хүртэл тохируулсан цагаарчин дээжигчин халааж өгдөг. Тэснэр нөгөө юу шинжилгээ хийхэд үр дүн чинь хамгийн ойрхон гарах боломжтой байгаа. Okay. So what we talked about now is we only talked about wastewater now in effluent measurement, right? We had COD and BOD and total nitrogen, total phosphorus measurement. But another very important part is actually measurement of drinkable or pure water or groundwater. So means it's kind of drinkable water or tap water. I will talk a bit about this now. Тэгэхээр одоо бол бид нэр одоо хүртэл бол хайдал ус болон бохирдсон усны тухай ярьсан. Тэгэхээр одоо бол ундны усны тухай нэг жоохон ярина. So as mentioned before, the basis for the basic guidelines for drinkable or drinking water is published by WHO, the World Health Organization. So I mean, every country has their own limits, and I'm also sure Mongolia has their own limits. So China has their limits, US EPA have limits, Japan has their own limits. My country, Germany, has also their own limits. But when you look at them, they're all quite similar to what WHO is publishing. So it's the upper limit for drinking water. So means if the water is drinkable, it should not be the of something should not be higher than what WHO published. За тэгэхээр ундны усны чанарыг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ер нь бол удирдамж гаргасан байдаг. Гэхдээ тухайн улс болгон тухайн улсын засгийн газар болон байгаль орчин хамгаалах захирал хэмжээсээ тогтоодог. Гэхдээ нийтэд нь харах юм бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан хитэрдэггүй. Тэгэхээр ер нь бол лобби бондын хэмж гэсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зарласан тэр өдрийн тоо хязгаарлалтын дагуу өнөг төхөөрөмжөө үйлдвэрлэж байгаа. Okay. So we can see we can measure a lot of things in drinkable or drinking water. So you see we have hardness, minerals, we have metal ions, disinfectants like chlorine or so. We can measure nitrite, nitrate, even microorganisms we can measure: phosphate, ammonium, pH, alkalinity, TOC, organic carbons, disinfectants, turbidity, and heavy metals, right? And so you see some of these spots are red and some are green color, and so we can say green color is something which should be in the drinking water, and red color is what should not be in drinking water, right? So it's not healthy. So we need to have minerals in a good water, right? So you don't want to drink distilled water. So we should have calcium and magnesium in drinkable water, which is very healthy. Some other metals should be fine. We should have water disinfected, so it should not contain chlorine, but it should have chlorine before you fill it, right? So for disinfections, right? So this is what we have, and we don't want to have heavy metals
in water. We don't want to have particles means turbidity in the water. And yeah, so this is, there's a lot of things we can measure. It's not more than 150 parameters only for drinking water. За тэгэхээр унтны усны чанарын хувьд бол маш олон хэмжих параметрүүд байдаг, 150 гаруй байгаа. Одоо нөгөө хамгийн чухлуудыг одоо энэ зурган дээр харуулж байна. Улаанаар байгаа нь бол унтны усанд байж болохгүй үзүүлэлтүүд байгаа. Ногооноор бол тодорхой хэмжээгээр маш бага хэмжээгээр нэг байж болохч бас нөгөө хэмжээг нь хэтэрж болохгүй гэдгээр ангилсан байгаа. За тэгээд хэмжих юунууд нь бол жишээ нь болонгор, хүнд металлууд, нийт уусан хатуулгууд, металл болон ионууд, болдоргүйзүүдлийн бодисууд, хлор, озон гэх мэт, нитрат, нитрит, бичил биетүүд, фосфат, аммон, шүлтлэг чанар, органик нүүрс төрөгч, DPP бүтээгдэхүүнээр одоо нөгөө халдваргүй зүйлэх гэх мэтээр энэ параметруудыг бол бүгдийг хэмжих боломжтой. Okay. Yeah, I will skip some too much. So we can measure quickly arsenic, heavy metals, cyanide, many things, right? So I don't want to go into detail. I think we're also running out of time now. Yeah. But basically, with a spectrophotometer like the XT 7500, you can measure a lot of also trace metals in drinking water, means heavy metals, right? You can measure aluminium, arsenic, cadmium, chromium, copper, cyanide, iron, lead, manganese, molybdenum, nickel, and zinc. So this is all things which probably which you probably will find in effluents of industries, right? But there shouldn't be in our drinking water. So we can check. We can check with the photometer. We can check the effluents as well as the drinking water. So we can take those and check if it's in or not, right? За тэгэхээр нөгөө металлын шинжилгээнд дээр одоо энэ XT 7500 спектрофотометр нь бол унтны усанд дах одоо хүнд металл болон металлын үйлдвэрлэлүүдийг бол бүгднгийн тодорхойлох боломжтой. Тэгэхээр одоо энд чагсаасан байгаа нь бол ерөнхийдөө ямар нэгэн байдлаар үйлдвэрүүдийн хаягдл усанд одоо байх магадaltaй гэснүүдийг бол чагсаагаа тагцсан байна. Тэгэхээр хаягдл усан дээр нь уг одоо металлын улсууд байгаа нь унтны усанд байж болохгүй. Тэгэхээр энэ XT 7500-аар ер нь бол хаягдл байна уу, унтных байна уу хамаарахгүйгээр бүгднгийн хэмжих боломжтой байгаа. Okay. So let's have a quick look at this, at the big spectrophotometer, the XT 7000 and 7500. What is very convenient there is that we having reagent vials. So it's not powder here, it's not tablets. So, but it's ready-made liquids in ready-made vials, right? And these vials, they have a barcode on. So for our user, it's very easy. Just open the vial, put in sample, close it. Sometimes we have to treat it a bit, and then we put it in the protocol. So it's very convenient to use these barcoded vials for measurement. Okay. За тэгэхээр XT 7000 ба XT 7500 спектрофотометр дээр одоо нөгөө бас нэг онцлж хэлэх юм. Бүх хуруу шилнийхээ шинжилгээг автоматар илрүүлэх урьдчилан програмжлагдсан 150 гаруй аргыг хуруу шилнийхээ нөгөө кодныхын дагуу таньж тест хийх боломжтой байдаг.
Тэгэхээр ер нь бол одоо Америкт яаж ашигладаг вэ гэвэл зүгээр л тагийг аваад дээжээ хийгээд спектр дээр хийгээд шууд шинжилгээгээ хийх боломжтой байдаг. And then we have to talk a little bit about split beam technology. You see here, yeah, this is the schematic drawing of what you can get inside the photometer. You have a light source. Then you have a grating. The grating will be moved and can make all the wavelengths we need from 190 to 900 nanometer, depending on the sample, right? And then we have the cuvette and the detector, right? And now we need split beam photometer, which is a so-called reference or split beam. The beam is splitted here, okay, and the mirror. And the reference detector will measure the beam before it's passing the cuvette. So, but when we have problems with the light source, then this will be measured in the reference detector. So it's just to make sure that the light source is intact, is working well, has the right intensity, and so it's just for safety. We should always buy a split beam photometer for water testing, and should not buy the simple one without. Okay. Тэгэхээр одоо энэ зүүн талын дэдэл дээр бол уг фотометрийн доторх процессыг ерөнхийд нь бол харуулж байна. Тэгэхээр нөгөө гэрлийн их үүсвэр байна. Тэгээд нөгөө цэцэргийн явсараа нөгөө кюветэд дамжаад мэдрэгчин дээрээ ирнэ. Гэхдээ энэ XT 7000 болон 7500 нь бол уг цэцэргийн хувааж ашиглаж байгаа. Тэгэхээр одоо яг кюветний өмнө нэг тал байгаа. Тэр нь гэрлийн цэцэргийг референс мэдрэгчин дээр аваачиж одоо нөгөө хэмжилтийн үр дүн гэж улам наривчилж. Тэгэхээр одоо байгаа лаборатори чинь гэрэлтүүлгээс хамаарч одоо энэ дээжин дээр ямар нэгэн өөр үзүүлэлт гарч ирж гинэ үгүй юу гэдгийг чинь энэ цэцэргийн хуваалснараа илүү наривчилж гаргаж өгч гарсан үр дүн нь илүү нарийн байх боломжтой. Окей. Тэгээд бас нөгөө юу саяны энэ XT 7000 болон 7500 190-ээс 900 нанометрийн хооронд мэдрэх боломжтой. So the big XT 7500 is about quality aspects of photometry, right? So we have standard procedures for the analytical quality assurance integrated into the instrument to make sure it always works well, right? All the parts of the photometer should be intact to be calibrated. So we have a photometer check, we have a whole system check. Of course, we have things like passwords, security if we require that. So if you have many people in a lab and you want to protect the machine, you can do that. And then we have standard solutions called valid check, which can be used to double check the photometer as well, right? As mentioned before, we have the split beam, which is a very nice optical design to compensate lamps behavior and to avoid zeroing of samples, right? Okay. Тэгэхээр XT 7500 фотометрийн метр бол ер нь чанар дээр аягүй их анхаарсан төхөөрөмж байгаа. Тэгэхээр аналитик хэмжилтийн чанар болон аюулгүй байдлыг одоо яг нөгөө стандарт журмын дагуу баримталж явсан төхөөрөмж байгаа. Тэгэхээр фотометрийн одоо өөр дээрээ фотометрээр шалгах, системээ бүхэлдэн шалгах, үндсэн системээ нууц зүгээр аюулгүй байдлыг хангах гэх мэтээр энэ төхөөрөмж нь бол маш хэмжилтээсээ гадна төхөөрөмж нь өөрөө бас маш хамгаалалтай, лабораторид ашиглахад маш боломжтой. За тэгээд төхөөрөмж чинь болохгүй гэж бодож байгаа нөхцөлд бол энэ valid check гэж байгаа
стандарт уусмлууд нь бас байгаа. Тэгэхээр стандарт уусмлаараа яг хөрөмжж ажиллаж гин үү эсвэл ажилгүй байгаад нөгөө засвар үйлчлэг авах шаардлагатай байна уу гэдэг бүгднгийн өөрөө ингээ хянаад дагаж явах боломжтой. За тэгээд нөгөө тэр фотометрийн зэрэг одоо нөгөө хуваахын боломж нь болох тэр усны чинь нөгөө юу тэг цэг нь бол яг нэг л хэвэндээ байна. Тэгэхээр дахин одоо спектрүүд дээр стандарт ээж уншуулад тэг цэгээ олоод мөрий бүгсгээд тех шаардлагагүйгээр шууд хэмжлтүүдийг хийгээд яваад ээж болно. Okay. Yeah. So after we looked at the photometry, now we have a last. Sorry, this is double. We have a last instrument, which is also very important for water, especially for drinking water, is measurement of turbidity. So turbidity means we have particles in water which can be measured, and you normally would say that we can see that on that picture. You can see there is a difference, right? The turbidity of the right vial will be lower than the one on the left, right? So, but in drinking water, WHO is telling us that the turbidity should be less than 5 NTU. I mean, in your national standards, they're probably telling us the turbidity in drinking water should be 1 NTU, right? So in Japan, it's even lower than that. So depending on the country. So we have to understand that below 5 NTU, we cannot see a difference with our human eye. Even if I have this drinking water here in my glass, and I cannot distinguish between 5 NTU and 0.01 NTU. We cannot see that, right? So a turbidity meter is a lot more sensitive than our human eyes for particle, and so this is the reason we have instruments, and just not only look at the sample. So. За тэгэхээр өнөөдөр ярих сүүлчийн багц нь бол булангар тодорхойлогч багж байгаа. Тэр зурган дээр та харж байгаа бах тий. Энэ барамтлын зурган дээр нөгөө энэ хоёр шилний булангарын хэмжээ бол өөр байна шүү дээ. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол ундны усны булангарыг 5 NTU-гээс доош байх ёстой гэж заасан байдаг. Тэгээд улс орон болгон нөгөө юу улс орон болгон энэ NTU-гийн хэмжээг бол өөр байдаг. Тэгэхээр одоо Солонгосын юу плантны ус нь бол 0.5 NTU байх жишээтэй. Японд ундны ус бол 0.1 NTU байх жишээтэй. Гэхдээ ер нь бол 5 NTU-гээс доошоо бол хүний нүд тэр хэмжээг харах боломжгүй болсон байдаг учраас энэ нөгөө юу булангарын хэмждэг энэ фотометрүүд байгаа. Okay. I don't know if you can see that red stuff. I didn't do that. Okay. No. Yes. So it happened. So turbidity. But why is it important for drinking water to have low turbidity? I mean, particles can hoist or host microorganism. Okay, so if you have microorganism in the water, then normally you also have particles. We have seen a lot of publications in the scientific industry where they compared the concentration of microorganisms like E. coli in water. They compared it with the turbidity signal, and they've seen that if the turbidity is high, the microorganism in the water are also higher. And if the turbidity is very low, then normally we don't find many microorganisms. So it's a kind of easy way to measure microorganisms in water as well. And for that reason, turbidity is the most important parameter for drinking water. За тэгэхээр ундны усанд хамгийн чухал параметруудын нэг нь булангар байгаа шалтгаан уг булангар энэ булангар нь өөрөө
микроорганизмуудыг тээх боломжтой. Тэр одоо нөгөө дэлхийд даяар бол энэ шинжлэх ухааны судалгаанууд дээр бол ундны усан дах микроорганизмуудын тоог хэмжиж үзэхэд булингар өндөр байх тусмаа микроорганизмын тоо нь өндөр байдаг байсан. Тэгэхээр зөвхөн булингар тодорхойлохтой биш, бас микроорганизмын тоо нь хэр өндөр байгаа вэ гэдгийг энэ булингар тодорхойлохчоор бас тодорхой хэмжээгээр гаргах боломжтой. Okay. So we have a new instrument. It's just was released 6 months ago. It's called EB350. It's a very, very stable and very high-tech turbidity meter for drinking water. I would dare to say it's the best you can buy in the market now. It has a few patents also included. We have a patent for multi-path 90 degrees measurement, and we have a patent which is called backscattered light absorption cavity, means black, right? So I think it's a bit too much to explain this here. So if you are interested, I can send you information material about both patents, and just be assured it's probably the most sophisticated turbidity meter worldwide you can buy now. За тэгэхээр 6 сарын өмнө бол энэ TB 350 гэдэг нэг шинэ загварын булингар тодорхойлогч гаргасан байгаа. Okay, so please come back if you are interested in turbidity meters and want to talk about TB 350. I recommend we have a separate talk about this, and I can send you information material about the new instrument. За тэгээд ямар ч хэлсэн энэ TB 350 гэдэг шинэ загвар маань multipath 90 градус гэдэг шинэ нөгөө патентээр хамгаалагдсан систем байгаа. Энэ хоёр детекторын нарийн зохион байгуулалтаар 4000 NT хүртэлх бага ба өндөр булингартай дээжийг шинжлэх боломжийг олгодог. Мөн black гэд нэрлэлсэн тэр буцах гэрлийг шингээх хөндөй аргаар тэнмэл гэрлийг бүрмөсөн устгаж гайхалтай наривчлаг бий болгож байгаа. За тэгээд яг энэ TB 350 дээр ярил маш удаан ярих учраас нөгөө сонирхсон хүмүүсүүд нь биднэр лөө холбогдвол энэ дээр нэмэлт мэдээлэл өгж дэлгэрэнгүй тайлбар өгөх боломжтой байгаа. Okay. Yeah, one thing which is it's a kind of philosophy at Tintometer Bond is we want to provide reagents which are easy to use and safe, environment friendly. Okay, so this is very important for us. We don't want to provide dangerous chemicals, right? So we have a label, developed a label which is called green chemistry, which is just the same name as your company, interestingly, and so the idea is to reduce dangerous substances in our reagents. This is the main idea. Two examples are here. One is the reduction of free boric acid in tablets. So our tablets are 100% free of boric acid. So boric acid is a dangerous chemical. It's normally used to kill cockroaches and insects, right? So it's really not nice. And potassium iodide is also dangerous. It's also basically not totally removed, but it's removed by 90% in our reagents. So we have this idea in our company. This is not about measurement and selling something, but we also want to sell something which is not dangerous and environmentally friendly, right? So this is what we're trying to do, right? We have a department only for this. It's our green chemistry department. За тэгэхээр Lobby Bond брендийн хувьд бол бас одоо
green chemistry буюу ногоон хим гэсэн бодлого аягүй их баримталдаг. Хэрэглэгчдэд хялбар хэрэглээтэй урвалжууд аюулгүй болон өндөр давтагдах боломжтой өндөр нүгөө давтагдах айлтай удаан хадгалах боломжтой ийм урвалжуудыг бий болгохыг аягүй их тэмүүлдэг. Энэ green chemistry нэрэн доор бол одоо дараах хоёр бүтээгдэхүүнийг яг нэг юу зүгээр жишээ болгож тавьсан. Ер нь бол 100% боорын хүчил агуулаагүй байгаа. Мөн хоёрт нь калий йод маш аюултай байдаг. Тэгэхээр лови бондын энэ урвалжуудад бол калий йодын хэмжээг 90%-аар багасгаж уг урвалжуудаа одоо ингэж бий болгож байгаа. Yes. So I want to say thank you to Mr. Saren and Yamka for giving me the chance to talk to you. I'm very, very pleased, and my company and my bosses are also very pleased that we can work together in Mongolia, and we hope that we have a long history together, and a long future together. And yeah, I'm ready for your questions and whatever you want to ask. За тэгээд та бүхэнд бол маш их баярлалаа. Даваа төрийн захирал болон Green Chemistry-д бас Монголд хамтран ажиллах боломжийг олгож байгаад баярлалаа. Та бүхэнд одоо асуулт байвал зөвлөлтөд асууж болно. За манайхан хэлтгэлээ сонсчлоо. За одоо асуулт хариултын хэсэг байгаа. За ямар асуулттай байна? Асан бацгаана. Миний яриа сонсогдож байна уу? Сонсогдож байна. Надад нэг асуулт байна. Монгол граммарын сургуулиас. За. Хариулт. Манайх BT 600 гэсэн баг манад байдаг. Дээр нь нэг сенсор нь заримдаа мэдрэхгүй байгаа зах нь тэр юутай холбоотой юм бэ? Хэмжилт хийж яхад мэдрэхгүй байгаа мó яг ямар утгаар хэлж байна та? Одоо ингээд тэр чи одоо сенсор дээр нь угсраад тэгээ одоо ингээд яадаг байхгүй юу? Өөрөө ингээд уншаад нөгөө биоүжийн датаг ингээд автоматар гаргаад ирдэг байхгүй юу? За. Тэгээд сенсор хэрвээ ажиллаж байвал дээр нь улаан тухай асаад ингээд дата одоо under range ч юм уу, data over range ч юм уу гэдэг нь бол гараад ирдэг. Зарим сенсорууд ингэж гарч ирэхгүй одоо нэг манад нэг тийм хоёр сенсор юм л та. Тэгээд бид нар мессеж бичээд хариулт авахаар, мэйл бичээд хариулт авахаар уул нь эвдрэх ёсгүй. Наад чинь ер нь тэгж амархан эвдрэх ёсгүй л гэдэг л та. Тэгээд юутай холбоотой юм бэ? Okay, so Christian, we have one question. Yes, thank you. This person, they have the BD 600. Oh, they have it. Yeah. Yeah. And they have an issue where when they install the sensor, that sometimes it is not working. So they have multiple sensors, and two of the sensors that is not working, and they're asking what could be the possible reasons for the sensor not working. Oh, it's a service issue. You know, you have a service department, and please send me an email on the issues, and we will take care of it. I don't know what it means. Something is not working. Is it not giving a signal at all, or is it completely dead? It's not giving a signal. So she's saying normally when they place the sensor in and they place the glass vial in, then there's a light blinking, and then it says it recognizes the samples and everything. But with these two sensors, what happens? It just there's no action at all. So there's no lights. There's no reaction to the sensors being installed. So I think this is the wrong auditorium for talking to this. Please give her my email address, and
we will fix it soon. I don't know what it is. Right? We have a service guy taking care of this. Okay. Can you do that? Yep, that will be no issue. So I don't know. I mean, За чи орчуулах юм. За орчуул. Ер нь бол яг таны ярьсан юу ч юм болох тэр нөгөө засвар үйлчлэгээний юутай энэ хүнтэй хамаарлахгүй. Тэгэхээр манайхлын мэйл бичээд бид нэр яг нөгөө холбогдох хүнээс нь нөгөө яг ийм асуудлууд байна гэдгийг чинь тайлбарлаад учрыг олоод өгч болно. Тэр бол ямар ч асуудалгүй гэж. Хоёр дахь асуулт нь болохоор нөгөө calibration tablet гэдэг байдаг шүү дээ. За тэрийг заавал хийх ёстой юу? Тэр таблетыг ер нь анх хэрэгтэй аваагүй л бодлож авах та. Тэрийг заавал хийх ёстой юу гэдгийг асуух хэрэгтэй. Яг тийм шиг тийм таблет байж юм гэхэд тэр нь анх бодлож авах манайд ирээгүй. Okay, so зайлшгүй шаардлагатай calibration хийх таблет. So do you, Christian? So a follow-up question on it is, so this client is asking, so when they bought the instrument, they didn't buy the calibration tablet. Yeah. So her question is the calibration tablet necessary? Like, is it necessary to buy it and use it to calibrate the machine every so often? No, it's not necessary. It's just, in some industries, they're asking us to give us a calibration solution. But, you know, in the BD600, we're using pressure sensors. And pressure sensors are very stable. They don't change by time. I mean, they will give always the same signal at the same pressure. So it's not like a pH sensor. Or, you know, some sensors, they're changing in behavior, right? So yeah, by time, but pressure sensors are so stable. So normally it's not required to calibrate, but you know, in some industries, they asking us to give them a calibration possibility. Let's say pharma industry, they are very picky sometimes, right? So we have this option, but we don't have to use it. Okay. За тэгэхээр нөгөө тэр calibration tablet-ыг бол ашиглах шаардлагагүй гэж байна. BD 600 болох тэр нөгөө даралтын сенсороор ажилладаг учраас ер нь бол нөгөө үр дүн өөрчлөгдөх нөгөө pH шиг адилхан нөгөө хугацааны дараа нөгөө үр дүнгууд нөөр гарах гэдэг тийм асуудал байдгүй учраас ер нь шаардлагагүй гэж байна. Зүгээр зарим салбарын лабораториуд нөгөө цаанаас нь шаардсан үзүүлэлтийн дагуу нөгөө calibration таблет бий болгож calibration-ы уусамлаа өгөөч гэдэг үүднээс бий болгосон болохоос энэ BD 600 бол шаардлагагүй гэж байна. Баярлалаа. Сайн асуулт байна. Манайх нөгөө ундны усны үлдэгдэл холоор яг Монгол Улсын стандартууд 0.2-оос 0.3-гаар заасан байдаг тий. Тэрийг тодорхойлдог хоёр багцтай. Нэг нь болохоор хаанаагийнх, нөгөөх нь WTW-ийн. Тэгээд энэ хоёр багжин дунд нэг тэр тестийг ашиглаж болох уу? Яг хаанадаа зориулсан мэт юм уу? Нөгөө багжиндаа зориулсан мэт юм уу? Дунд нь нэг багжинд хоёр багжинд нэг тест ашиглаж болох уу гэж асуух гэдэг. Нөлөө байх уу? Юу гэсэн бэ? Хлор гэсэн үү? Хлор гэсэн үү? Имждэг нь? Тэг үлдэгдэл холоор тодорхойлох. Available online. So Christian? Yeah. We have a new question. Yeah, so thank you. This person, they have two different machines to check the total chlorine and remaining chlorine in drinking water. Do you have reagents that can be used both for their two machines? So one is HANA instrument and one is WTW. So is it possible to use your reagent on those machines? Yeah. If you tell me what machines are they, so can you send me an email and tell me the type of instruments you're using? You know, in my former life, I worked 16 years for WTW, so I probably can give you a good answer. Okay. Yeah.
But we need to know what in machines you're having. Okay, what is it? Ер нь бол боломжтой байдаг. Гэхдээ нөгөө юу танад одоо байгаа тэр хоёр төхөөрөмжийг чинь яг хоёр төхөөрөмжийнхаа брендийг өгөөд үзүүлэлтээ өгчих юм бол таарах оруулжуудын санал болгож болно гэж байна. За баярлалаа. За. Някои доор бичсэнийг нь харсан биз дээ. Би сая юм харж чадаагүй байна. Residual chlorine гэсэн зааж. За дараагийн өөрхөн асуулт байна. Нэг асуулт суучих. Нөгөө нэг титрийн уралжтай жишээлбэл кайл цатуулаг холоорыг алигуур тодорхойлбол рейнж нь хэрэг байдаг вэ? За дахиад хэлээд өгдөө. Нөгөө би англиар ярьчих тийм билүү? Болно шүү. Болно. How are you determining the calcium and chlorine which is used in the titrator and titration method? Using the titration method, how it's fixed in your brand. For example, hardness, calcium, hardness, and chloride. How? What's the method I'm using? Because it's in the theoretical way they use some titration method, right? Okay. Okay. Mm-hmm. Yeah, I can send you the manual of the instrument if you want. It's basically a very simple method for where we titrate the solution in a plastic tub. So you will add tablets until there's a color change, and the number of tablets you have added to the solution are proportional to the concentration or the hardness of the water. If you want more information, I can send you the leaflet of that method, right? Please I think she's also interested in knowing. So you're just mentioning a way to test for the color by putting the tablet in the solution. But I think she's also interested in instead of titration, do you have a different method, like an instrument? For hardness measurement, right? Hardness, chlorine, and calcium. Be using reagents only. Hardness. I mean, you can try to measure conductivity, right? So. No. It's like the in Mongolia we mostly use the Hack brand, and Hack have the tetrator, digital tetrator, which is using for the hardness and chlorine. But is it same or different? Just using the some kind of the tablet, you can maybe they require some kind of titration because they should change the color, right? Yes, we don't supply this kind of titrators. Titrator. Do you have any? But we have it. You know, it's kind of a very simple device measurement of hardness. You not even need an instrument there, right? So it's just bucket up, and then you have water in there, and you need to see the color change, the titration color change with your human eye, right? And then once. And you put in tablets one after the other, and until you get the color change, and then you just count the tablets, and those are somehow proportional to the hardness. So this is a method which is used by power plants widely, right? In cooling water or okay. Generally we know, but how you know the volume of the color changing region? Okay. Thank you for I understood everything. Okay, thank you. I'm happy to send you the manual. Okay. Манайхлаа мэйл бичвэл нөгөө гарын авлагыг явуулж идэхтэй манай хүний хэлж байгаа нь бол хадуулган дээр бол нөгөө таблеткууд хийгээд ус чинь өнгөө өөрчлөвл хэдэн таблет хийсэн тэрийгэ тооцоод нөгөө хадуулгын үр дүн гарч ирд юм байна.
За наад чи сайн мэд sales manager сайн мэддэг юм байна. За яах зүгээр. Яг тэгэхээр мэйл биччихэд мэдээлэл солисон дээр баг. За. Дахиад нэг зүйл асуучих уу? За. Саяны нөгөө COD үздэг дээр нөгөө одоо хэрийн судалгаа хийхэд шууд одоо үздэг гэж хэлсэн би зөв ойлгосноо буруу ойлгосноо. COD чи ерөнхийдөө нэг 2 цаг 150 градус талаагаад байдаг шүү дээ. Тэр процессыг хийхгүйгээр шууд одоо үзэх боломжтой гэж ойлгосон. Тэр зөв буруу юм. Тэрийг тодруулаад өгөөч. Christian. COD гэм багчин дээр. Yeah. So this lady is asking on the COD analyzer, the portable one. Is it correct that we understood that we can just do it on the spot? So generally with CODs, you have to test it for 2 hours at 120 degrees. Is it, this is a very outstanding question. Of course, when we have to digest the sample, which is the case for COD, TN, and TP, right, for 3 parameters, then measurement at the location doesn't make any sense. You know, you need power and you need a thermoreactor and you need to wait for 20 or 40 minutes. And then you can measure the sample. So it's a very good question actually. So no, makes no sense to go out in the field with a portable meter if you want to measure COD. So in that case, you should take a sample and do it in the lab, right? So because you need this thermoreactor. It's a very good question again. Okay, so but to use it portably, what can we? This part I don't understand to translate. So to use it portably, what are the parameters to test then? So there's more than 120 parameters we can measure with the portable instrument, right? So it's manganese, aluminium, and you can measure many things. But there's 3 parameters which require a sample digestion with the thermoreactor. This is COD, this is total nitrogen, and total phosphorus, right? These 3 parameters. And they are all wastewater parameters, right? So if you want to measure one of those 3, then we need a thermoreactor, and if you need a thermoreactor, we need power and a kind of room or power, a lab, right, where we can do this. Okay. Таны асуултан дээр угт хөрөмж нь бол өөрөө 120 параметр хэмжих боломжтой. Тэгвэл COD нийт nitrogen, нийт nitrogen, нийт фосфор хэмжихийн тулд энэ 3 параметр дээр л хэмжилт хийх шаардлагатай болол нөгөө digester буюу нөгөө халаах шаардлагатай учраас хээрийн нөхцөлд хийх боломжгүй. Тэгэхдээ бусад 120 параметр дээр бол хээрийн нөхцөлд хийх боломжтой. Өөрөлдөлтөд одоо нөгөө reagent гэдэг нэг өмнөх залуу асуугаад байсан шүү дээ. Уусмал гэдэг. Эднийх нөгөө одоо жишээлбэл BD600 дээр хайлын гидроксидыг өөрөө бэлдээд өгчдөг байхгүй. За тэр нь хэдөө бэлдээд 40% ч илүү. Энэ уусамлыг бид нар өөрсдөө бэлдээд хэрэглэж болох уу? Эсвэл заавал танаа бэлдсэн тэр уусамлыг хэрэглэх ёстой юм. Одоо биелон одоо стандарт уусамлыг хэрэглэх ёстой юу? Үнийг асуув. So for the Christian, for the BD600, wait, I don't. So one of the standard reagents, which is the potassium hydrogen oxide. I know. Hydroxide. I know what it is. Yeah. Yeah. So for the potassium hydroxide, so you guys provide the standard solutions, but is it possible for the for this end user to prepare the potassium hydroxide themselves and then use it on the machine, or is it a closed system? It's possible to use to make it yourself. Yeah, it's just potassium hydroxide. It's not nothing special. Okay, thank you. So they can make it themselves and use it. No, I think so. Yeah. Та нар өөрсдөө нөгөө тунгаа яг тааруулж чадсан гэвэл өөрсдөө хийгээд багцэн дээр ашиглаж болно гэнэ.
Тэгэхээр заавал эдний нэг стандарт нь байх шаардлагагүй. Та нар өөрсдөө найруулад яг үр дүнгийнхээ дагуу ингээ ашиглаад явж бас болно гэнэ. За баярлалаа. За ингээд дуслаа. Надад нэг асуулт байна л да. You can from chemistry. Ерөнхийдөө энэ усны хатуулга нь маш их хатуулга ихтэй байдаг л да. Ерөнхийдөө яг энгийн бөгөөд ороо би юунаас асуух өөртөө ч асуух гэдэг л да. Нөгөө усны багж маань ямар багснууд маань ямархуу үн тарифтай байдгийг боломжийн үнэтэй яг сумын үндэсний усыг тодорхойлчих багж нь ямар үнэтэй байдгийг болоо гэж асуух гэдэг л да. За. Энд дээр бол юу вэ? Энэ Lobby Bond брендийн тоног төхөөрөмжүүд бол хаач гэсэн брэндүүдтэй нэлээд төстэй брэндүүд байдаг. Одоо багшнууд байдаг. Тийм болохоор үнийн хувьд бол бас тийм 1-2 сая төгрөгөнд багтана гэж бол одоо юу гэдэг бага үнийн дүнтэй гэж бол хэлж чадахгүй байна. Нөгөө өөр одоо брэндүүдийн гэдэг юм уу те Солонгос хятад гаралтай брэндүүдийн тухайд бол тэр үн хямдтай бараануудыг ярьж болно. Яг ямар үзүүлэлттэй тоног төхөөрөмж хүсэж байгаагаа бид нар лөө мэйлээр явуулаад тэгээ бид нар хариуг нь өгч хөө. Тэгвэл болохоор одоо шууд тэрийг танд санал болгож байна гэвэл маш олон багш тоног төхөөрөмжтэй учраас сонголт хийхэд өндөрлөлттэй байдаг. За ойлголоо. За ингээд бидний одоо монголчуудын хүсэлтийг хүлээн авч биднэрд бас тодорхой цагаа гаргаж манай хэрэглэгч нарт өөрийн брендийн болон усны чанарын шинжилгээний талаар бас мэдээлэл өгч мэдлэг түгээсэн танд их баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. Сайхан хамтарч ажилланаа. Okay, so Christian, thank you very much for making time for us. Thank you for explaining about general water quality and also explaining us about your company and your products. And good luck in the future. And we wish you a very good cooperation between our companies. Many thanks for your time and many thanks for these opportunities. And I also hope green chemistry and Tintometer has a long and good future. And I hope I can meet you in Rampart soon. За тэр хамтран оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд даваад тэрийн захирал танд бас хандаж хэлгээд урд удаан хамтран ажиллана гэж найдаж байна. Улаанбаатарт уулзнаа гэж төлөвлөж байгаа гэнэ. За баярлалаа. Дараагийн бас илтгэлүүдээр уулзцаая. За одоо бид үлдсэн байгаа даа. За манайхан чатан дээр харж байгаараа одоо асуултын линкийг тавина. За тэгээд хамгийн хурдан хамгийн олон асуултанд зөв хариулсан хүнд нь бол юу өгөх юм байна? Шагнал өгөх юм байна. За асуулт явсан шүү. За маш хэлбэрхэн асуултууд байгаа. Тэгэхээр та бүхэн асуултанд хариулаарай гэж хүсэх байна. За тэр хооронд би нэг довчхон мэдээлэл өгөөдгий. За манай компани зүгээс бол ер нь химчдийг хөгжил дэвшил дурайлъя гэсэн байдлаар олон арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа. За энэ эдгэрийн нэг нь бол саяын одоо энэ вебинаруудыг зохион байгуулах тухай асуудал байгаа юм. За сургалтанд химийн бодисын хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалт бол их олон жил дараалан явуулж байгаа. За урд нь бол бид нар танхимд явуулдаг байсан. За олон улсын түнш байгууллага хамтарсан байгууллагууд буюу брэндүүдтэй хамтарсан сургалтууд бол тухайн брендийн бүтээгдэхүүнүүдийн онцлог, тухайн брендийн давуу тал, ер нь ашиглалтын талаар тэгээд одоо химийн үндэслэл, онлын үндэслэлийн талаар нэлээдгүй оруулахыг хичээж байгаа. За ийм сургалтууд бол танхимаар болон онлайнаар бол тасалдахгүй зохион байгуулж байна. Сүүлийн 2 жилийн дотор
гэхэд л одоо дайхан компанитай хамтран 23 удаагийн онлайн сургалт зохион байгуулсан байна. Тэгэхээр зарим хүмүүс бол одоо энд оролцож байгаа хүмүүс бол нэлээд сургалтанд оролцсон байх. Цаашдаа бол энэ сургалтууд бол тасралтахгүй явагдана. За мөн гаднаас одоо төлөөлөгч нарыг буюу дистрибьюторын одоо голлох мэргэжилтэнгүүдийг ирэхэд нь бол сургалтуудыг тасралтахгүй зохион байгуулж байгаа. За саяын одоо мэргэжилтэн Christian бас удахгүй ирэхээр төлөвлөж байгаа юм байна. За Германы Prestige гэдэг брендийн төлөөлөгч бас саяхан ирээд сургалт танилцуулга хийснийг та бүхэн мэдж байгаа хаа. За онгараад бидэд ер нь чиглэлээр нь бол энэ сургалт танилцуулгын хийхээр төлөвлөж байгаа. Эхнийх нь бол нүүрсний химийн талаар явагдахаар төлөвлөгдсөн байна. За ингээд олон брэнд байна. Саяын нөгөө сургалтын талаар ярьсан. За та эдийг юм бүгэлж явах хооронд би бас зарим нэгнүүдийг харуулж байгаа. За химийн бодисын зүйсэх ёстой хэрэглээ хүрээлэнгүй орчны аюулгүй байдал гэдэг ийм сургалт семинар бол 15 оноос хойш нь олон хүнтэй зохион байгуулж байна. Эхний 15 оных бол 150 хүнтэй танхимаар хийж ирсэн. 2021 онд бол 800 хүнтэй онлайнаар зохион байгуулагдчихсан байна. 2022 онд 850 хүнтэй бас онлайнаар зохион байгуулагдчихсан байна. Энд бол нийтдээ 21 төрийн болон төрийн бус байгууллага оролцдог нэлээд томоохон сургалт семинар болдог. За энд одоо манай компани бусад чиглэлээр хийж байгаа ажлууд байгаа. Химийн олимпиадуудыг үл ивент итгэж байна. За аюупак болон гадаадаас одоо манай химчнэр зориулсан төрөлбөрийн арга хэмжээнүүд бол өөрсдийнх нь гэсэн одоо ивент итгэх хамтран зохион байгуулах ажилд нь бол оролцож байгаа. За ерөнхийдөө боловсролын сургуулиудад бол лаборатори тохижуулах ажилд бас идэвхжүүлэн оролцож байна. За энэ эрүүл мэндийн яамд санд өгж нийтийн сайн сайхны төлөө бас. За одоогоор 45 хүн хариулсан байна гэж байна. За би сүүлийн слайдыг явуулчаа тэгээд эхний 5 хүнийг шалгаруулъя. За манай компанид бол нийтдээ нэг 56 орчим Монгол ном бичдэг хүмүүсийн ном бол худалдаалагдж байгаа. Та бүхэн эндээс бас ном худалдаа авах боломжтой. За багш нарт хөнтөл үзүүлэх, онлайнаар бас олон арга хэмжээ, спортын арга хэмжээ нүдэд оролцох. За ийм олон арга хэмжээ зохион байгуулж байна. За мөн мөсийн химч мэргэжилтсэн бэлтгэсний 70-71 жилийн ой зориулсан арга хэмжээ бол сая манай хамт олон мөсийн хим төгсөгчдийн одоо төлөөллөөс хамтран зохион байгуулсан 350 хүнтэй юм томоохон арга хэмжээ боллоо. За O2-тэй цэцэгүн уулын алхалтын арга хэмжээ бас мөн амжилттай зохион байгуулагдсан. За одоо нэг энэ 2023 онд бид нэр яг төлөвлөсөн байгаа ажлуудыг танилцуулах юм бол 5 сарын 13-нд химчдийн ногоон төгөл байгуулъя гэдэг төсөл хэрэгжүүлж байгаа. За 2 газар дээр химчдийн ногоон төгөл гэсэн ийм нэртэйгээр байгуулагдахаар төлөвлөгдсөн удахгүй зарлагдана. За бид нар 6 сарын 3-ны өдрийг Green Industry компани нэрмжит цусаа бэлгэлэх өдөр болгож бас энэ цусны төвтэй бол хамтран ажиллах гэрээ байгуулсан байгаа. Энэ дагуу 6 сарын 3-нд цусаа хандуулах юм байна. За 6 сарын 17, 18-нд бол Green Industry 2023 химийн салбарын онл практикийн хурал бүтээлийн улсын уралдаан болно. Шагналын санг нь бол 15 сая төгрөг гэж тавьсан байгаа. Тэгэхээр энд одоо химийн чиглэлээр эрдэм шинжилгээний бүтээл тойрогдөг бүх эрдэмтэд орохоос гадна үйлдвэр дадлага практик дээр ажиллаж байгаа хүмүүсийн бүтээлүүдийг бас энд оролцуулж шалгаруулна гэсэн ийм процесс төлөвлөгөөтэй байгаа. За химийн бодисын аюулгүй байдал хүрээлэнгүй орчны энэ сургалт бол 7 сарын 1-2-нд зохион байгуулагдахаар төлөвлөсөн байна. За Green Sport гээд 2019 он зохион байгуулж ирснийг бол 9-р сард зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За мөн түнчлэн манай компаниас энэ Монголын химчдийн өдрийг 10-р сарын 4-7 хоног зохион байгуулдаг болёо гэдэг дээр маш их санаачлаг гарган ажиллаж байгаа. Удахгүй бас энэ ажил нэлээ арчимтай явагдахаар төлөвлөгдсөн. Бас төрийн хэд хэдэн байгууллагуудтай уулзаж саналаа солилцсон байгаа. За ингээд та бүхнийг энэ олон арга хэмжээнүүдэд амжилттай оролцох гэсэн. За
За манайхны ялгаруулалт явагдаад дуслаа. За нэгдүгээр нь бол алтан гэрлийн ундрмаа гэж хүн шалгарсан байна. Геологийн төв лаборатори. За баяр хүргэе. Алтан гэрлийн ундрмаа байна уу? Баярлалаа. За баяр хүргэе. За манай ипоро юу явуулчаарай? Дансныхаа дугаарыг. За. За Компани баярлалаа. Онлайн сургалт зохион байгуулах жаад. За баярлалаа. За дараагийн хүн бол Пунцгийн Тамир гэдэг хүн байна. Еврохан компани мэргэжилтэн байна. За Тамир байна уу? Байна. Баярлалаа. За 5 хүнд бол 20 мянган төгрөгийн ийм одоо мундагсан хариуцсан гэсэн урамшуул өгж байгаа. За Тамир байна. Дараагийнх нь бол Прасам Актая Суат компани гэсэн байна. За баяр хүргэе. За баярлалаа хөө. Дансаа манай ипоро явуулчаарай. Манай бүх төрлийн сувгаар хүлээ авах боломжтой. Манайд бол чатаар, мессенжерээр, мэйлээр бүхэл сувгууд бол нээлттэй байж байгаа. За баярлалаа. Дараагийнх нь бол даваа хөвгийн жаргал сайхан нийслэлийн мэргэжлийн хяналтын газар. За жаргал сайхан байна уу? байна. Аваагүй юм те. Аха. Баяр хүргэе. За дараа нь Баярлалаа. шин цэцэг мэргэжлийн хяналт гэсэн байна. За тэгэхээр энэ 5 хүн одоо өөрсдийнхөө дансны мэдээлэл, нэрийн мэдээллийг манай компани холбогдох сувгуудаар өгөөд за тусвар 20 мянган төгрөг юм байна. За ингээд өнөөдрийн арга хэмжээ ерөөхдөө өндөрлж байна. За манай арга хэмжээнд одоо идэвхтэй дүрсээ өгч оролцсон Халиун Бадрах Энэхүү гэсэн 2 хүнд бас тусгайлан баяр хүргье. Камера өгөөд нэлээд идэвхтэй суулж байгаа нь харагдлаа. За сургалттай холбоотой мэдээллүүдийг энэ бүртгүүлсэн 200 хүнд бүгдээрэнд нь хүргэнэ. Тэгэхээр саяын бичлэгийн хувьд бол бид нар бичлэгийн шаардлага хангаж байгаа хэсгийг бас шалгаж яагаад YouTube-д байрлуулахаар төлөвлөсөн байгаа. За бусад мэдээллүүд бол мэйлээр очиж байгаа. За ингээд та бүхний бүгдээрэнд нь ажлын өндөр амжилт хүсье. Дараагийн одоо сургалт танилцуулгад араараас явагдах байхаа. Тэгэхээр тэрэнд идэвхтэй сайн оролцоорой гэж хүсье. Баярлалаа. Баярлалаа. Аюулгүй хим бидний ирээдүй. Green Chemistry